За сайн байцгаана хэрхэн сонсогчдоо. Та бүхэнд Пүрэв гаригийн энэ орой мэндийг хүргэе. Улаанбаатарт 18 цаг болж бидний та бүхэнд шууд хүрдэг гангар онгорын ярьслахын нэвтрүүлгийн маань цоо шин дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд Химнэл радио 91.7 дээр долгионоо тааруулсан байгаа бүхэн сонсогчдоо баярлалаа. За тэгэхээр өнөөдрийн шин дугаарт маань бас магадгүй энэ нэвтрүүлгийн маань эхэлсэн цагаас эхлээд маш олон оролцогч одоо зочид ирж оролцож исэн. Өнөөдрийн зочин маань бол хамгийн залуу зочин ирсэн байна. За ингээд та бүхэндээ зочноо танилцуулъя. Өнөөдрийн зочин маань бол цогт гэрэл. За тэгээд цогтоо маань болохоор одоо гитар хөгжим тоглодог. За гитар хөгжмийн дотроос одоо маш олон урсгал байдгийн нэг болох тэр finger style гэдэг чиглэлээр бол гитар хөгжим тоглодог ийм сайхан залуу. Залуучуудын төлөөлөл болсон зочныг өнөөдөр урьлаа. За тэгээд урлагыг хүлээн авсан баярлаа. За урьсанд баярлаа. За нэг FM сонсож байгаа сонсогчдаас мэдчилээч. За тэгээ та бүхэн өнөөдөр мэндийг хүргэе. Намайг гантлүүрийн цогт гэрэл гэдэг. За тэгээд би физикийн багш мэрэгчлээ. Тэгээд бас өөрөө хуваараа гитар тоглоод ингээд сураад явж байгаа юм залуу байна. Тэгээд зөвхөн тусгайчлаа өнөөдөр ингээд урьж оролцуулж авах маш их баярлаа гэж хэлвэр. За. За физикийн багш мэрэгчлээ гэдэг. Хүмүүс одоо сонсоод их гайхчихж магадгүй те. Физикийн багш одоо хүн одоо ягаар гитар хөгжим тоглодог гитарч болчихоо гэж. За тэгээ хоёлоо яриагаа бас гоё сонирхолтой. Чиний хүүхд тахуу наснаас чиний хүүхд түүгээс эхлэе л да. Манай нэвтрүүлгийн ерөхи одоо агуулга бол хүний ертөнцийн танилцах. Тэгээд нэг сайхан буу халж яриа өрнүүлэх юм зорилготой. Тэгэхээр цогтоо маань одоо яг аль нутгаас гаралтай вэ? За энэ дэс бүхдээ хоёлоо яриагаа эхлэе. За тэгээ. За тэгэхээр би Багнуур дүүрэгт 1998 онд төрсэн. За тэгээд айлын би баг хүү. Дээр хоёр ахтай. Тэгээд ер нь бол хүүхэд насаа Багнуртаа л өнгөрөөсөн л дөө. Яг дунд нь бас нэг шивээ говьт очиж нэг ганц хоёр жилийн нүүр үзчихсэн. Тэгээд ер нь бол ихэнх амьдралынхаа жилийг ингээд Багнуурт өнгөрөөсөн л дөө. Тэгээд дараа нь оюутан болоод хотод орж ирсэн. Тэгээд ер нь л одоо ингээд хоттой амьдарч байгаа. Тэгэхээр 10 жилийн сургууль бол Багнуурт төгсөн гэсэн үг тийм байна. Багнуурт төгсөн юм байна. Багнуурт лаборатори төвшөд 66 дугаар боловсрол зохицуулт хэлбэрийн сургууль. Тэгээ тэр сургуулийг төгссөн да. Багнуураас чи ер нь бол одоо маш олон урлаг олонний танил хүмүүс байдаг шүү дээ. Миний сонсчор бол сонсчсаар дуучин Equal Багнуур их сонсч ирсэн. А тий. Өөр одоо Багнуураас олонний танил урлаг уран сайхан спорт хүмүүс ямар мэд. За Багнуур ер нь хэр алдартай бот юм. Багнуур бол ер нь алдартай бот. За миний хувьд бол Багнуур гэдэг бид алдартай гэхгүй яах вэ тий. За яг хөөгд эдийн засгийн талаас ярих юм бол Багнууртайгаа энэ уурхаа чинь энэ уурхаагаар дагаад үссэн хот юм чинь. Тэгээ энэ уурхаа бол Монголд бол үндсэг болон бүртэл бас нүрсээр ингэ хангаж байгаа хичээж байгаа. За тэгээд урлагийн салбарт яг би яг сай нэг одоо тим хүмүүс байна гэж цогт хэлж чадахгүй. Гэхдээ нацагдорж бол ерөөхдөө бол Багнуурын харьяа нутагт бол төрж өссөн байдаг гэдэг нь зохиолч тийм зохиолч зохиолч тийм зохиолч маа. А тэгээ яг эквилиг бол мэдэж чинь. Тэгээ яг өөр нэг дараагийнх нь би байна да гэж тийм. За Багнуурт 10 жил хүүхд тахуу насаасаа ярил хүүхдтэй ер нь одоо цогтойгоо үед ямар хүүхд байв, дараа хүүхд байв уу эсвэл одоо дүрсэх үү гэж хүмүүс ярьдаг ч тийм. Сахилгагүй хүүхд байв уу ер нь ямар хүүхд вэ? За би ч одоо нэг сүртэй сахилгагүй хүүхд бол ер нь байгаад. А гэхдээ яг хүүхдлэмч бас нэг өөр хөө хэмжиндээ л бол нэг сахилгуудгүй бол байсан л байлгүй те. Тэгэд дээр хоёр ахтай очиж жоохон даруулгатай. А тий. Ер нь бол те. Ер нь ахтартаа бол айгүйх юм зайнуулдаг л байсан. Яг ахнар маань л нэг сүртэй наваг те байж зодож нүдэд авахгүй ч гэсэн те. Ер нь л их зайгиндэг л байлаа л та. Ахтаа өссөн чи ер нь бол жоохон хүнээс айдаг, гимээдэг бас юу хийж болохгүйгаа мэдээд өсчдөг шүү дээ. Ер нь сургуульд байхдаа одоо урлаг уран сайхан талдаа хэр зэрэг сонирхолтой хөөхтэй. Одоо энэ одоо л ингээ гитар хөгжим тоглоо явж штэ. Тэгэхээр 10 жилийн хүүхэд байхдаа ер нь хэр урлагийн авяас мэдрэмж урлагийн үзлэг мэсгэдэр бол ер нь бол давхиж явна биз? Давхиж явна. Тэгээд дуулдаг байсан. За тэгээд бас нэг хальмалт бүжгэлчдэг байсан. Оо за бас. Тэгээд чи нэг хүүхэд байхдаа айгүйх махлаг хүүхэд байлаа л да. Тэгээд бүжиглэх, дуулах, олон юм гарах гэдэг нь бас айгүй хичдэг байсан. Өөрийнхөө одоо нөгөө мирагаас болоод. Тий, одоо мирагаас болоод. Тэг яг нэг хүүхдүүд юм чинь тий. Жангийн хүүхдүүд байсан. Ингээд махлаг хүүхдүүд чинь жоохон шоолн шүү дээ. Тэр үед чи бас нэг жоохон эвзэглэл, ичиж ханаагаал гэдэг юм. Тэгээд олон байгаа. Яг хаа тэгээд урлагийн үйлдэл их дуулдаг л байсан да.
Одоо чи 10 жилийн сурулаа төсөөд бол бусад хүмүүстэй харьцуулбал бол нэх удаагүй шүү дээ. Ер нь бол залуу байгаа учраас тий. Тий. Хүүхэд байх чинь хүмүүс чинь өөрсдийнхөө цол гоншинга их дуртай авсан медаала тий. Тэгэхээр одоо чи бол би одоо өөрийнхөө цол гоншинга баг мартчихад байгаа байхгүй. Би ч одоо 10 жилийн төсөөд баг худалч хүн 20 жил болох гэж шүү дээ. 15 6 жил. Тэгэхээр чиний хувьд одоо санджаагаас ямар одоо амжилт үзүүлжээ? Олимпиад ч юм уу? Урлаг уран сайхан медаль. За амжилтуудаас дурдвал бас яг байс хэлэх хэдийн юм байгаа. За за тэрийг дурдлаа та ойлгоо. Дурдлаа шүү дээ. За би хүүхэд байхаас хойш ер нь математик, физик хоёр төрлийн их дуртай хөлт байсан. Тэгээ яг хэдийд олимпиадад орж исэн л та. Тэгэд математикаар бол 12 дахь ангида математикийн багийн олимпиад байдаг, 1-р сургуулийн зохион байгуулдаг. Тэр багийн олимпиадад багаараа, ангиараа алтан медаль авч исэн. Яг хөө дүүргийн олимпиадад бол яг нэг хүрэл 4-р байрын тусгай байр байдгийн шагналууд бол байдаг. За тэгэд шатар даамаар бас сургуулийнхаа үеийнхнийхээ авраг болж исэн үед байгаа. Тэр бол 7-р ангийн үед л тэгээд. Тэгээд дараа нь дүүргийнхаа өсвөрийн хөгжим сонирхчдын аврагаараас нэг тодорч исэн. Тэгэхээр мерсер одоо мерсер жижиг медаль өргөмжлөл байгаал юм тий байгаал. Тэгэд тогтом маань бол физикийн чиглэлээр бол сургуульд их сургуульд сурсан тий. Тэгсэн. Тэг яагаад ер нь одоо яг энэ чиглэлийг одоо хүүхэд байхдаа математик физиктээ өөрөө одоо дуртай ч юм уу сонирхолтой хүүхэд байсан болохоро тэр чигтээ энэ нөгөөрөө ер нь мэрэгжил эзэмшиг бодцсон уу? Ер нь бол яг тийм биш. Тэр физикийн багш болох нэг шийдвэр маань өөрөө гэж жоохон тийм яривхтай шийдэгдсэн л тээ. Яа би өөрөө нэг цахилгааны инженер болно гэж зүтгэж ирсэн. Аа зөв. Тэгэд бас ягч нэг болно аа гэх бүр амар ингичээгүй. Гэтэ нөгөө нэг 12 дугаар ингээд орчод би чинь нэг ихлээр сонх хэрэгтэй болчих шиг шээ тээ. Яг хүүхэд байхасаа бодож исэн юм айгүй тийм хөөрхөл юм байсан байгаа юм л да тээ. Хүүхэд байсан болохоо. Одоо тээ дарга болно молон гэж боддог байсан шүү. Тэгэл яг нөгөө нэг өсвөр насанд орж ирэл мэрэгжил сонгох үе болсон. Тэгэд тэр үед маань дэд ангийн маань их шат төвлөж байсан байхгүй. Тэгээд шүтээс өөрөө цахилгаан инженерээ сурдаг байсан. Тэгээд намайг ер нь нэгээр сурах юм бол хирээд үтэй гэдгийг хэлсэн. Тэгээд ягаад тэгэхээр шүтээсийн цахилгаан инженерийн анги чинь олон улсад магадлалтай дэмжлэгдсэн нэг мэрэгчл байхгүй. Аа зөв. Тэр ихэд бол шүтээс энүүгээр ингээд төгссөн хойно диплом би айлч ус барьж очиод суухад намайг л одоо энэ авнаа л гэсэн утгатай л тэг шилжсэн л та. Тэгээд яш өгсөн. Яг яш оноо олох хангалттай байсан. Яг төлбөр улмаас төлбөрөө төлөх боломж байгаагүй улмаас яг багш болохоор байна л даа. Гэтэ яг багш болохдоо би нэг нэг басч болоогүй. Багш болохдоо аягүй сэтгэл догдлоод сургалт орж ирсэн. Би одоо яг багшийн мэрэгжилд дургуутай биш л дээ. Гэтэ зүгээр манай ээж бас намайг багш болох гэж байгаа байхгүй. Математик мэдээлэлцэн багш болох гэж. Тэгээ би өөрөө одоо насан туршдаа самбарын өмнө зогсож хүүхдүүд багшлна гэхээр миний хувьд бас жоохон ганц амтрал байна их хайрын санагдаад. Магадгүй энэ яриг сонсож байгаа зарим багш нар дургуутч магадгүй л дээ. Миний хувь хүний байр суурийн хувьд бол би яг багш мэрэгжлийг сонгоход бол хөдөлн таашаагаагүй. Тэгэхээр яг чи одоо яг багш мэрэгжлээр бэлтгэдэг гараад ирлээ шүү дээ. Тэгэхээр ер нь бол яг энэ багш гэдэг энэ мэрэгжил хүүхэд байхад чинь ихний зүр сэтгэл хөрвөө яаж зориглож энийг хуваарийг энэ ангийг авчуу. За энд нэг хоёр шалтгаан байна. Эхнийх нь манай 10 жилийн манай ангийн багш. Сүүлийн 9-р ангиас хойш 12 дахь анги хүртэл би яг нэг тийм тусгай ангид сурч ирсэн л та. Тэр нь математикийн гүнзгий ангид. Тэгээд манай багш маань эс орсоо гэд баг нарын ер нь нэлээд алдартай багш байхгүй. Тэгээд өөрөө математикийн багш. Тэгээд манай ангид дааж авч ирсэн. 9-р ангиас хойш 12 дахь анги хүртэл 4 жил. Тэгээд 4 жил байх цанд чинь бид нар бол ингээд янз бүрийн сургуулиас ороод ирсэн. Төвшин болтой ингээд дээшээ доошоо тийм хөтөл байсан. Тэгээ бид нэрийг оруулж ирээд 4 жил аягүй сан бэлдэж өгч байсан. Тэгээд би яг багшаасаа аягүй олон зүйлийг сурцсан л да. Тэгээд багшгээ ингээд бусад хүүхдүүдэд юмыг ингээд зааж сургадаг. Бас нэг жоохон хатуу чанга байдлаар сургацдаг юм хүн болчих юм шиг бодож байсан. Тэр үднээсээ бол багш болох бас нэг шийдвэр байсан. Хоёр дахь нь одоо яг харахгүй санхүү байсан л да. Тийм. Яг ч удаа одоо яг сонгож өсчихсэн тэр анги авч чадах одоо суралц чадахгүй бас учраас санхүүгээс болоод тээ. Тэгээ надтай одоо л одоо төгсөл хэдийн төгссөн харамсдаггүй зү? Харамсахгүй. Одоо л харамсахгүй. Харамсахгүй. Яг тэгэхээр физиктээ бол би өөрөө сонирхолтой юм жаа. Яг хаа яг ингэдэг нэг олон хүүхдүүд дунд ингээд урд нь очиод заах юмд бол нэг сайн бол биш л тээ. Тэрэндээ бол нэг дуртай биш. Тэрнэсрэл физикт бол яг сонирхолтой. Одоо ингээд онцоо нар хичээл заагаад байгаа физик хичээлийг үзсэн үү? Үс юмжиг байгаа. Үзээгүй. Үс юмжиг байгаа тий.
бас хүүхд насны дурсамж сэтгэл багта тий. За ингээд физикийн багш мэрэгчлэр төгсчихжээ. Гэтэл одоо яаж яваад энэ гитар гэдэг хөгжмөнтэй олбогдчих. Одоо миний асуух гэдэг зүйл нь тоо бодох гитар тоглох хоёр бол сондоо биз дээ. Эсвэл тэнд одоо тодорхой хэмжээний одоо уялдаа холбоотой адил төстэй зүйл шин чанар байгаа юу? Бага. Бага юу те? Ер нь надад нэг хүмүүс тэгдэг шүү дээ. Тэгээ математик сурлаа. Энэ юм амьдрал ямар хэрэгтэй юм. Тэгээд энэ математикийн том юм уу чи ерөөсөө амьдралд хэрэг болохгүй байна гэдэг дээ шүү дээ. Над бол тэрийг худлаа санагддаг баг. Тийм үү. За энийг чи надад нэг гоё нотлооч худлаа гэдэг юм да. Би бол яг тийм байр суурьтан баг. Би бас 10 жил математик хөгөөл явж байсан. Гэтэ одоо л яг үндэ мөнгөөл зүв тоолж ивэл те. Бараг математик хэрэггүй болчиход байгаа шүү дээ. Аха. За яг хүмүүс математикийг зөвхөн тоо талаас нь хараад байна л да. Математик чинь зүгээр л нэг хитэн тоо нэмж хасах үржих бах үйлчлэл мэдчих хахад хүн болгон алцахгүй гэж бодож байна. Гэхдээ яг математикт хүнд хүний ухамсарч суулгаад нэг зүйл байдаг. Тэр нь юу гэхээр нөгөө нэг хүмүүс яриад байгаа шүү дээ тий. Өнгөрснөөс шахаад болохгүй байна. Нөгөө нэг x одоо болох юм уу гэдэг. Ер нь бол тэр x-ийг бодит амьдрал дээр бид сэтгэд үзэх юм бол нэг шийдэгдэж болохгүй байгаа асуудал гэж ойлгож болж байгаа байхгүй. Тэгэд энэ асуудлыг шийдэхин тулд би ямар аргыг хэрэглэх вэ? Гэдэг нь бол одоо нэг долоон том юм гэдэг юм үү те би юу хэрэглэх вэ гэдгээ бодох хэрэгтэй болчихсон. Тэгээд өөрөөхөө бодож байгаа тэр бодол гаргалгаа гаргаж ирээд нөгөө нэг асуудлаа шийдэх гэж явж байгаа тэр процесс маань математикийн нэг бодлого бодох болчихж байгаа хаа. Аа зөв зөв. Тийм учраас их гоё математик биш. Тэгэхээр математик бол амьдралтай бол зайшгүй холбоотой. Тэгэхээр нөгөө бүх шинжлэх ухааны хаан гэж хэлэх нь зөв л төв. Тийм. Тэгэхээр чиний хараад бол хүн болгонд амьдралдаа ямар нэгэн x-ийг бол хайж яваа тий шийдэх гэж тэр асуудыг шийдэх гэж л явж байдаг тий x-үүд нь шаашаал өөрөө өөрөө хүм болгон дээр тий нэг математикийн бодол чинь амархан хэцүү байдагтай адилхан зарим хүмүүсд нь айгүй хүмүүс нь айгүй тийм хүнд хэцүү тий бодлого руу навцсан зарим нь л айгүй энгийн бодлогын дундаа явж л байгаа тий тэгсээд энгийн бодлого бодож чадахгүй эргэлзээл явж байгаа байхгүй тий тийм тийм би наад талаас чинь ерөөс бодож байгаа айгүй гоё наад талаас нь тайлбарлалаа миний хувьд бас миний байр суурийг бас тодорхой хэмжээгээр бас өөрчлөлөө гэж бодож чинь тий за гитар хөгжим тоглоод одоо хэдэн жил болж байгаа гитар гэж би одоо 2013 оноос хойш таа болчих. 13 оноос хойш. Одоо бараг 7 жил болж байна. Тийм. За, яагаад одоо энэ олон хөгжмийн зэвсэг байхад гитар гэдэг хөгжмөнд дуртай болчих вэ? Гитар дурлах болсон шалтгаан юу? Яг үнийг хэлэхэд бол нэг ах надад тоглож өгж байгааг хараад тэр над гой санагдал тэгээс сурч эхэллээ. Тэгээс сураал. Тэрнээс ч бол би анх хөөх нэг гитар сурах гэдээ аваа явахдаа айгүй дургүйсэн. Маний найз манаа авч ирсэн байхгүй. Тэр найз өөрөө гитар сурсан уу? Сурсан. Тэгээд сурсаад хайцсан. Хайцсан тий. Тэр найз одоо сонсож байвал тий. Бас ингээд манай цогтой бол аливаа зүйлийг бас өөртөө цогтой одоо ч сураад явж байгаа. Ямар ч байсан ямар нэгэн зүйлийг бас өргөжлүүлээд сураад эцсийн үзлээ явна гэдэг бол бас хүний хүн болгонд байдаггүй бас авууштай зан чанарын нэг шүү дээ тий. За ингээд 7 жилийн өмнө найз нь гитар заая сурья гэж одоо санал тавьж гитарын хөгжмийг сурч эхэлжээ. Тэгсээ. За ингээд 7 жил гитартай. Ер нь өөрийнхөө хувьд гитар хөгжмийг бол одоо миний хувьд бол чиний миний хувьд одоо ойлгож байгаа бол чиний хувьд бараг нэг бийч нэг эргэтэн мэт болцсон байх тий. Одоо 7 жил гитар тоглохоч тийх хөл үү. Бас арайч тийм. Арайч тийж байгаа байхгүй. Бас хайшаа юм тий. Уу яг бас гарт нэг жоохон тий эвэлсэн л байгаа тий. Ер нь гэж тий. 7 жилийн хугацаанд би одоо ингээд өдөршнгөө бариад суухгүй шүү дээ тий. Тэгэхээр бас өөр. Аа гэтээ зөвхөн одоо гитар гэсэн чиглэлийг бариад өдөршнгөө сууж байгаа хүмүүс бол тустай байгаа шүү дээ тий. Гитарч одоо тэр бол яа харахгүй хэрэгтэн болцсон байна. Би бол өмнөх бол арайч тий. Тэгвэл чи тэгвэл би энэ одоо өргөжлөөр асууя л да. Яг ямар үед гитарыг барьж гин? Одоо мэдээч чи оюутан тий. Одоо ингээд магистр сурах гэж байгаа маш завгүй байгаа чи. Хажуугаар нь ингээд маш олон өөрийн хувь хүний бас зориг олон зүйлийг тавьсан байна тийм үү. Тэгэхээр энэ завгүй амьдрал, энэ завгүй залуу хүний хувьд энэ өнөөдрийн энэ амьдралд ямар үед гитара бариад суух тэр үе тохиолдож байна. За ер нь хөгжвч хүн болгонд ажиллахан байх л та. Нэг амьдрал нэг жоохон хэцүү болоод тэг бодож модож суух асуудал гараад ирэнгүүт я харахгүй нэг жоохон тийм нэг эмэр сайд одоогийн үеэр тийм эмэрх тийм үед бол гитар бариад суухад л мэдээж аягүй гоё. Аа яг асуудуудаа шийдэх тухай тэр дундаач бодчихын. Тэгээд дууд болж ахт чинь нэг хэрэг уурал уцаалсан байхan бол тэр нь ч тайвширдаг. Ихвчлэн тиймэрхүү үед яг хөө тэгээд шинээр заа нэг ай харчаад бас энийг сурчих юмсан ингээ бариад суух үед бол бүр зав гаргаад тустаа. Зав гаргаад тустаа тий. Би бас нэг хүн одоо ингээд нөгөө шоу байдаг штэ эвлүүлдэг брук шоу. Тэр шоуг ингээд аягүй олон жил ингээд бас тоглолцсон шоо амтай гэж ярьж байгааг сонсчихсан байхгүй. За, шоо амтай гэдэгтэй. Яг тэр нь бол миний ойлгож байгаагаар бол тэр хүн бүр хит тэрэндээ донтоот ч юм уу те. Хит бүр тэрийг ингээд бүр ингээд том юм бүх минь бодоод тэгээ баг тэр шоотойгоо яриад те. Шоо амтай гэж хэлж байгаа.
Тэгэхээр зарим хүмүүс бараг л одоо лаг алдартай гитарчдыг сонсохоор бараг л гитар бол амттай. Гитар та бараг л гитартайгаа бараг ярьдаг ухааны мэрх гадаад нь шүү дээ. Тэгэхээр миний чамд асуух гэдэг сайн саний асуултаас бас илүү лавшруул асуух гэдэг зүйл нь ер нь гитараа тоглоход мэдэрдэг мэдрэмж юу вэ? Хүний одоо энэ мах цуснаас бүрдсэн хүн чинь аюу олон зүйлийг мэдэрдэг шүү дээ. Тэгээ хүн чинь гомдол, баяр, тэ? За тайвшрал, за тэгэл үзэн гадалт ч юм уу, эрэг сөрөг маш олон хүний мэдэрдэг сэтгэл зүйн оюун санааны олон мэдрэмжүүд ба. Тэгэхээр гитараас авдаг гол мэдрэмж нь юу юм? Зэнийг одоо яг үгээр нэг тайлбарлах нь би бол сайн мэдэхгүй л байна. Тэр нэг юм байгаа тэ. Гэтэ мэдээж гитарыг тоглосоо хахад юм мэдэрдэг. Тэгээ тэр мэдрэмж нь бол айгүй гоё л үүдэг л да. Тэг хүн болгоны энэ мэдрэмжийг авах ч бас өөр ч тэ. Би ингээд нэг аяг тоглоод өөрөө тэндээс айгүй ингээд гоё мэдрэмж аваад сууж хахад яг миний хажуу сууж байгаа нь тэр их сонсч байгаа ч одоо юу тоглоод байгаа юм бэ л гээд сууж байгаа байхгүй. Тэгэхээр л хүн болгоны ингээд үзэл бол шал өөр. Сонсч байгаа юм ч гэсэн өөрөөр тэ мэдэрч тоглож байгаа юм ч гэсэн өөрөөр мэдэрнэ гэсэн үг тэ. Хүн чинь ингээд нэг гитараа баян тоглоод суугаараа тэ мэдэрч тэр гитараанда дасна, гар уруу тэнчэнэ л эвлэн, өөр гитар бариад суунгууд нэг жоохон эвгүй санагдана тэ. Тэг би нэг яасан. Гитар анх тоглолт сурж эхэлж явах үед манай ээж надаа нэг хятадын 50,000 гитар авч өгч байсан. Нөө сургалтын. Тийм, зөв сургалтын тийм. Одоо энэ захаар дүүрэн л байгаа. Тэгээ тэр гитарыг анх авчаад биш үү? Хөл газар өгөхгүй баярлж байсан. Тэгээд нөгөө гитараа тоглоод суугаад айгүйх удваа. Тэ айгүйх дасцсан ч байсан. Тэгээд тэр гитарыг тоглоод суугаад айгүйх уу мэдэрч авдаг байсан. Тэгээд сүүлийнх оо гайгүй тоглоод усныхаа дараа би нөгөө нэг гитараа хүнд ингэж хандуулж өгчөөд. Тэгээд дараад нь өөрөө мөнгөө цуглуулж байгаа нэг айгүй гитар авсан. Тэгсэн чинь тэр гитараа би өнгөрсөн 100 зарсан л та. Тэгээд яг айгүй эвгүй юм бэлээ. Гитара ингээд өмнө би бол хүнд ингээд өөрөө ингээд хүслээр аваачаад өгсөн юм болохоор тэр гитаран дээр байгуу дагуу байхгүй тэг авч байгаа мэдрэмж чинь. Тэгсэн чинь нөгөөдхөө би ингээд яхаа зайлшгүй мөнгө хэрэгтэй болоод зарцсан чинь. Хөө ингээд миний гитарыг өөрөө ингээд явж байгааг хараад аасаад байгаа байхгүй юу. Тэгээд ингээд нөгөө гитараа ингээд хараад хэсэг. Тэрээс гарч гал. Тэр бэр айгүй юу мэдрэмж үлээ. Мэдээж тэгэлээ тэр чинь яач чадсан тий. Яг картаа оруулцсан. Нэгэнт ингээд өөрөө мөнгөө суулулж тэр гитарыг тоглох болгондоо чиний бас мэдэрсэн мэдрэмж чиний чадвар бас сайжирсан гэдэг олон дурсамжууд хэрэгтэй та. За өнөөдөр студид маань бас яг чиний биш ерөөс тоглож байгаагүй юм гитар авчирсан. Тэгээд манай өнөөдрийн энэ чивтэрийн ярилцлагыг сонсож байгаа сонсогчтой хоёлоо бас маш гоё ихний аяыг хоёлоо сонсохыг хүсэж байна. Дээрээс манай студийн бас жаврыг үргэгээд хоёлоо аяа тоглох тий. За тэгэхээр одоо шууд хөглөж байна үү тий. За. За тэгэхээр энэ тоглох аяныхаа талаар л да. За тэгэд одоо миний тоглож байгаа аялахаар нэг Maroon 5-ийн Memories гэдэг нэртэй дууны Fingerstyle хэлбэр нь байгаа. Тэг яг яг энэ дуу cover их одоо бодол төрсөн. Би бол яг үнийг хэлэхэд энэ дууных нь үгэнд нь бол нэг болоогүй л дээ. Зүгээр анд нь уссан. Тэгэд би нөгөө нэг YouTube дээр бол ингээд дагаад явж байгаа хүмүүс маань хэвчлэн гитарчд байгаа л да. Дандаа Fingerstyle сонирхдаг хүмүүс. Тэгээд тэр дунд би нэг яг Сингапуруус гаралтай хоёр гитарчныг бий сонирхдаг байхгүй. Тэгээд тэр хоёр гитарч нэг нь эмэгтэй хүн байдаг. Оо за. Тэгээд тэрний одоо анх тоглосон хэлбэр надад амар таалагдсан л да. Гэтэ тэрийг дагаж тоглоход л минь төвш одоо л өрөхгүй. Тэгээд би арай энгийн хөлбөрээр нь өөртөө зохицуулаад ингээд найруулж үзчих юмс ингээл оруулсан. Юу нэмхтэй гитарч бас олон байх уу те? Нэмхтэй гитарч таа. Фингерстайл дотроо те. Тэгээд нэмхтэй хүмүүс чинь гитар тоглохоор бас айгүй илүү чадвартай жоохон санагдаад байдаг юм аа. Хурам муран урт учраас. Бас магадгүй те. За ингээд ихэнх сонсогчдоо өдрийн зочин маань бас бидэнд Maroon 5 хамтлагийн Memories гэдэг дууны бас Fingerstyle хэлбэрийг коверлж тоглох гэж байна. За тэгээд ингээд тэр бич одоо хоёр дахь талд тавлж байна тий. Алт бол бас байлгах гэж нэтэж байна. Thank you.
За баярлалаа. За ингээд бидний ярилцлагыг бас дундаас нь сонсож байгаа сонсогчдод байхав юм бол та бүхэнд өнөөдрийн зочноо дахин танилцуулъя. Тэгээд өнөөдрийн зочин маань бол Fingerstyle хэлбрээр гитар тоглодог гитарчин цогтгэрл хэмээх сайхан залуу бидний өнөөдрийн шууд ярилцлаганд маань бас хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд Химнэл радио 91.7-г сонсож байгаа бүхий сонсогчдод бас бидний ярилцлагатаа хамт байгаад баярлалаа. Занга хоёул яриаг өргөжүүлээ л да. Өнөөдөр манай миний хувьд бол их сайх өдөр үн. Ягаад гэвэл нэвтрүүлгээ хийж эхэлсэн цагаас эхлээд одоо 10 гаруй зочдыг ураад ярилцлага хийсэн байгаа. Тэгээд өнөөдрийн цогтоогийн минь хувьд бол одоо хамгийн залуу зочдын нэг болсон. Тийм. Тэгээд залуу хүнийг урьж авчирсан учраас би бас залуу хүнтэй мэдээж маш олон сэдвэр ярилцж болно тийм үү. За мэдээж өнөөдөр бол одоо 2 сарын 13 маргааш бол одоо дэлхийн нийтээр хайрын баяр гэж нэрлэдэг Валентины баяр болох гэж байна. Тэгэхээр мэдээ залуу хүнтэй энэ сэдвэр яриа өрнүүлж асуулт асуухгүй өнгөрүүл бас хайрын болж таарна тийм үү. Тэ маш олон сонсогчид бас энэ талаар асуусан гэдэг. Манай цогтой мань бол мэдээж залуу хүн одоо хайр сэтгэлтэйгээ уулзаад сайхан явж байгаа байх гэж бодож байна тий. Аа за ингэ. Тийм тэгээд ер нь цогтойгийн үед Валентины баяр баярыг хэр хүлээдэг одоо хүлээгч яах вэ? Хэр зэрэг ач холбогдол өгдөг вэ? Мэдээж хайртай найз охинтойгоо Валентины энэ хайрын баярыг тэмдэглэх болох гоё байх л та. Залуу хүний үед. Мэдээж хүмүүс бас хэлсэн байсан. Хайртай хүнийг олоод авчвал бүх өдөр л Валентин штэ гэдэг тий. Тэгэхээр ер нь чиний хувьд яг хайр гэж яг юу вэ? Үстийг хайрлах юм уу? Тий, хайр гэж яг юу? Би ч бас нэлээд ерөнхий асуулт асуучлаа л да. Чи яг өөрийнхөө үзэлээр бодлоор л залууны үед ер нь хайр гэж чиний үед юу? Тэ? Энэ тал дээр. За яг би бол одоо нөгөө нэг хайр гэдэг нь яг тэр юм аа гэдээ бол хэлж чадахгүй л тэ. Таа ч гэсэн хайж л яваа л гэдэг тий, энэ асуултны хариултыг. Тий. Хүн болгоны асуулт хариултыг хайгаал явж байгаа. Яг миний үед бол яг би энэ хайр гэдэг зүйлийг ойлгохоор халамж тэгэд хүнийг байгаагаар хүлээн авах гэсэн энэ хоёр зүйл юм болов гэж боддог. Яг хүмүүс чинь нөгөө нэг хайр гэдэг зүйлийг ярихаараа яг мэдээж халамжийг хүсэж байгаа. Тэгээд давхар хүнээс юу нэг айгүй хүсээд идэх юм шиг байна. Тэгэд тэр хүнээс ингэдэг намайг ингэдэг халамжилчаасаа намайг ингэчээсээ тэгчээсээ гэж хүсэж байгаа тэр хүсэлтэй хязгаар тавих нь бас нэг бодлоо хайр юм шиг санагдаад байна. Тэ. Тэр хүнийг бол байгаагаар нь хүлээж авч яах гэсэн үг л тийм ээ, тэ. Тэгэхээр залуу хүний үед одоо өнөөгийн нийгэмд тий одоо чиний үеийн маш олон залуучууд байна. Энэ залуучуудыг бол одоо нэрлэдэг байгаа нь бол одоо энэ Z generation гэдэг тий. Шинэ үеийн millennium Z гэдэг онцгой бүр нэг шинэ үеийн залуучуудыг нэрлэдэг байгаа. Тэгэхээр чиний энэ үеийн залуучуудын хувьд өнөөдөр хайр сэтгэлийг ер нь яг тэд юугаар үнэлээд байна? Хайр сэтгэлийг тэд яг юмдээ юу гэдэг хайр сэтгэл хайр гэдэг зүйлийн үнд цэнийг тэд яг юугаар олж хараад байна? Яг би нийтэд нь бол тийм байна гэж болов сайн мэдэхгүй л байна. Гэхдээ яг ерөөхдөө ингээд залуучуудынхаа байгааг харахаар ихэвчлэн залуучууд манай юу тийм хийж бүтээх сонирхол нь л их буурж байгаа юм шиг харагдаад байна да. Яг мэдээж ингээд урагшаа гарч ирээд за ингийн болгоё бүтээ гэдэг хүмүүс бол байна л да. Гэхдээ ерөөхд бол одоо хүмүүсийг харах үзэл энэ хайр гэдэг зүйлийг ойлгоцсон яг өөр болсон юм шиг санагдаад. Тэгээ ер нь энэ хайр гэдэг зүйл чинь улам ингээд устдал байхгүй болоод байгаа юм байл гэж би бодож байна. Тэгэхээр чиний хувьд юу нэ хайрыг яг юугаар хэмжиж болох вэ? Алин зүйлийг хэмждэг хэмжигдэх юм байдаг шүү дээ, тэ? Одоо чи бол физик юм бол энийг аягүй сайн мэдчихэж байгаа хөө, тэ? За, одоо юу гэдэг эзэлхүүнийг бол хэмждэг, тэ? Тэгэхээр бүх зүйлийг хурдыг хэмждэг, одоо дэлхийн таталцлын хүчийг бол хэмжиж байгаа шүү дээ. Тэгэхээр физик талаасаа чи бол энэ томьёо хэмжигдэх юм энийг бол аягүй сайлгаж байгаа. Тэгэхээр хайр гэдэг зүйлийг юу хэмжиж гэвэл ямар нэгжээр, ямар зүйлээр хэмжиж болох вэ? Зүгээр энд чиний санаа шүү. Зөв буруу гэсэн байхгүй. Зүгээр чи хайрыг хэмжээ гэвэл яугаар хэмжиж би бол сты химжиж чадахгүй юм байна. Чадахгүй юу тий. Эсвэл мэдхгүй. Ер нь нэг эйнштэн мэштэн чадахгүй байсан байх. Аа. За. Найз охиныхаа талаар ярьж. Шууд шууд ясаа шүү дээ. Гинт асууж байна. Тий. Яг хо сонсогчт маань сонирхолтой байна. Манай цогтой маань бол одоо найз охинтойгоо YouTube дээр бол влог бас явуулж эхэлж байгаа. Влог хөтэлдэг. Тэгэхээр бас яг найз охиныхаа талаар яг юуг нь хараад чи тэр хүнийг эн миний хайр мөн байна гэж сонгоцсон юм. Өтөрч их сэнэл л доо. Анх цаад бараг 4 жил юм. За 5 жил юм уу танилцчихсэн байт яг. Тэгэхээр анх бол би нэг зөвхөн арчаад тэр нэг залуучууд маань залуучууд
нөхрөлж байсан уу яахгүй тийм. Тэгэд анх би хаашта охин байна л гэж харж байсан. Анхны сэтгэлтэй. Ямар хаашта охин бэ гэж бодож байсан. Тэгээг өхөрдөн хүүхэд байсан гэхдээ маш хаашта сэтгэл. Сэтгэн юм хаашта л хүүхэд нь гэж харчаал. Тэгэд янз бүрийн бодооч хөлтэй. Тэгэж байж байгаа нэг 2 жилийн дараа дараанаас хавал юу нийлүүхэд тотонсч ихсэн тийм. Би нэг ямар хавтаа нэг залуучуудаараа найзуудтайгаа хамт богд руу гарахгүй юу? Аа за. Тэр өдрөл би арай илүү дотн мэдрэмж аваад тэгээд явж исэн. Одоо яг хамгийн одоо юу гэдэг их таалагдсан зам чанар. Одоо хүмүүс их асуудаг шүү дээ. Эсрэг үсэсээ эмэгтэй хүнийхээ юуг хардаг вэ гэхэл аюул онцлог асуудаг шүү дээ. Тэгэхээр чиний хувьд одоо найз өхнөө яг хараад чинь хамгийн их таалагдсан зам чанар нь ч юм уу? Тэр хүний хандлага нь юу байсан бэ? Миний одоо хамгийн их харж авдаг зүйл нь тэр тууштай зам л үү гэдэг нь айгүй хариуцлагатай л да. Тэр нэг их нөхөр хариуцлагатай замыг нь юу өнлөд юусаа бардггүй. Надаас бол илүү хариуцлагатай байхгүй. Тэгээ би ч одоо ир хүн байんだ бас нэг хариуцлага гэдэг зүйлийг өөрөө ойлгож ухамсарсан л байгаа шүү дээ. Тэгээ надаас илүү хариуцлагатай байдаг байхгүй. Тэгэхээр ер нь ингээд миний ингээд байхгүй байгаа эсвэл бас нөхч өгдөл тө. Тийм болохоор бас нэг их нөхөр их бахархдаг. Зам чанар. За тэгэхээр хит бас ховийн бас зүйлийг асуусмал уучлаарай тий. Тийм. Гэтэл ямар ч сан залуу хүн оролцсон учраас би хэзээч ер нь бол зочдтойгоо юм дэл дээр бол нэг ярилцдаггүй л дээ. Гэтэл бас залуу хүн оролцож байгаа учраас юм дэл дээр бас энэ үйл явдлыг асууж утсан юм. Маргааш шин дэл дээр. Маргааш Валентинаар ер нь яг ямар төлөвтэй байгаа? Надад бол ер нь яг нэг төлөвсөн зүйл хаалга тий. Яг гоо Валентин гэдэг баярынхаа утга учирыг бид нэг жоо ойлгож авах хэрэгтэй юм шүү. Тэгэд ах юу нэг Валентин гэдэг байрч өөр ханаас үүссэн ямар зоригтой үүссэн хий нэг эхлүүлсэн тий артталт нь байгаа тэр утга учирыг бид нар бодчих ер нь аливаа баяр тэмдэглэхгүй бол ялангуяа одоо монголчууд бид нар бол баярыг хэтэрхий тий нацгаруу тэмдэглэхтэй тэгэл хаа байгаа тэр Америкийн одоо юу гэдэг тий огт хүмүүс нь ч өөрсдөө ч нэг ойлгож ухаарааг байгаа баярыг л энэ ч авчиж ирэл хийчихдэг тий надад одоо юу гэдэг тэр Halloween гэдэг ч юм уу бас нэг янз бүрийн жижиг сажиг баярууд бол нэг таалагддаг үү тий тэгэд тэрийг тэмдэглэх нь ч зөвч гэж юм их боддгүй. Ер нь болоо тий. Тэгэхээр одоо чиний Валентины баярын үед бол бас арай өөр талаас нь харах гээд байна. Яг нь Валентины баярыг зүгээр ганц миний ойлгоод байгаа зүйл нь за яг нэг нэгэндээ хайраа илэрхийлтгэл баярын байх гэж бодоод байгаа юм байна. Гэтэл анх арталтаа юу болоод үсцэн тий. Тэрийг нь жоохон бодож үзэх хэрэгтэй байна. Тэгээ би яг энэ тал дээр нэг ганц хоёр судалгаа хийж байсан. Гэтэл яг 100% баттай хэсэг нь бол мэдэхгүй л байгаа. Тэгээ түүх чи одоо юу гэдэг сонсогч тэр одоо өөрийнхөө ганц хоёр судалсан зүйлсээ суулцаач та. Яг тэр судалсан зүйлийг уншаад үзэхээр Валентин одоо би одоо нэг яг юу гэж тайлбарлах бол мэдэхгүй байна. Гэхдээ яг нэг хүмүүсний хүсээд ч тэмдэглэсэн ч зүйл бол биш юм шиг байна л та. Яг тэр Валентин гэдэг нэг ламын тухай л гадна. Тэгэд хайс гэрээс олж насварсан л гэж байгаа юм л та. Яг энэс цаашгаа хадуур нь далд утгад бол байдаг юм биш үү? Тэр бол хин үнээс юм мэдэхгүй л. За. Тэгэхээр ерөнхийдөө бол чиний хувьд бас нэг сайн нэг санаа хэллээ шүү дээ. Зарим нэг бас ин утга учир нь мэддэггүй гадны баярууддыг бас тойшоор тэмдэглэх нь бас сонин юм бол дэмждэггүй гэдэг чинь тийм. Сайхан бас манай улсын их оролч нь одоо бурхан багшийн их төц өдөр гэдэг нэг өдрийг олон нийтийн амралтын баярын өдөр болгоод баталчлаа. За энэ тал дээр ер нь юу гэж бодож залуу хүний хувьд дуу болгоо бас хүргүүл. Тэгэл яг дэмий юм хийж байгаа гэж шүү дээ. Бид нар ер нь их амрах гад байна. Тэгээ монголчууд нь их амрах дуртай. Тэгэд ер нь амраая баярлаж хит их амарч ингэж л байх гад байна тий. Энэ дунд чинь тэгээ залуу хүний үед бол би бол одоо ингэж залуучуудаа харахтаа бид нар бол тэг хий бүтээ гэдэг ингэ дайрдаг байх хэвээр цагн дээр бид нар бол та нар ингэж амар тий амрал гэдэг юм шиг санагдаад байгаа байхгүй надад. Тэр нь дэмий л гэж бодчихвэн тий. Тэрийг бол би ер нь дэмий гэж бодож байгаа. Тэгэд ер нь ингэж залуучуудын яг би өөрөө ингэж залуу хүн гэд 22 настай энэ эдэр насны залуучуудыг төлөвлөлөд ингэж нэгэн төвцэн байгаад бас баяртай л байна л та. Тэгээд миний ер нь их ойлгож сүүлэд их хараад байгаа зүйл нь юу гэхээр ер нь ингэж энэ манай насныхны үрж байгаа үүрэг хариуцлага одоо таны насныхны үрж байгаа үүрэг хариуцлага хоёр нэг ялгаа байхгүй. За яг магадгүй би 22 настай хүүхэдгүү те тийм байгаа учраас гэр бүлийн хувьд миний хариуцлага бага байгаа хэл та. Гэхдээ ажил мэргэжлийн хувьд хийж байгаа ажлынхаа хувьд бол бид нар яг адилхан хариуцлага хүлээж байгаа шүү дээ. Тэгээд одоо юу гэдэг юм миний үрж байгаа үүрэг хариуцлага нь FM-д ажиллаж байгаа ажилчдын үүрэг хариуцлага тийм энэ бүгдээр л ажиллах байхгүй. Тэгэхээр бол одоо юу гэдэг залуу хүн байна одоо чи юу хүн мэдэж чадахгүй байна гэд энэ нэг үндсэн дээрээс хүмүүс одоо залуучуудыг харж байгаа шүү дээ. А нэг талаас залуучууд нь өөрсдөө болохоор бид нар юу нэг
юм бидэж чадахгүй, бид чинь залуу туршлагагүй гэж хараад байдаг. Ер нь тэр үзэл бол байхгүй болж байгаа гэж бодож байна. Яг үн тий. Тэр үзлийг бол ер нь байхгүй болох хэрэгтэй. Бид чинь адилхан хариуцлага хүлээж байгаа юм чинь. Энэ хариуцлага үргэл ёстой гэж бодож байна. За, хоёул одооны гоё зүйл ярих гэж бодчих. Манай цогтой маань өнгөрсөн зун бол одоо зуны оюутны амралтыг бол одоо гадаад улсруу явж, галын шоуны байх гэдэж сайн дурын үйлчлэл тий? Өнгөрсөн жил биш. Өнгөрсөн 2 жил өмнө л. 2 жил өмнө тий явсан тий. За, хаашаа явлаа? Камбож руу явсан. Камбож руу явсан. За, тэгвэл тэр талаар хоёул нэг гоё ярилцъя та. Камбожчууд ер нь хэр одоо чиний сайн ярьсаар хэр зэрэг ажилсаг ард хүм байна? Хэр зэрэг ер нь өглөө эрт босч гин үе яаж гин? За, камбожуудын хувьд бол өглөө эрт гэж басна. Тэгээд буддизмын арай нэг өөр урсгалтанд төгссөн юм шиг байгаа. А зөв. За яг би трийг яг Монголоос бол арай ондоо тийм. Шаал өөр тийм. Тэгээд ер нь бол ингээд банк энэ тентхийн өглөө эрт зэрэгт л энэ тент ном хурж байгаа хүмүүс явж идэг том том спикерээр. Тэгээд хаасайг үлдэх хүмүүс гарна. Тэгээд хүмүүс нь яг мэдээж эрт туссан. Тэгээд яг хүчлээ хувьд бол манай орноос арай жоохон буураа. Тэг мөнгө тентхтэй хувьд бол манай мөнгө тентхтээс арай жоохон өнгө. Тийм орон. Монгол бол хажууд нь харьцсан гоо жоо хөгжсөн орнууд шээ. Монгол хажууд нь арай хөгжсөн шүү тий. За. Камбожтой харьцуулах юм бол. Тэгэд камбож хүмүүсийн амьдрал бас жоохны талаараа хэцүү. Тэгэд зөвхөн хоёр улиралтай орон болохоор хүмүүс нь бол мэдээж тий багы нэг хөвцтэйгаа жил болж байгаа байхгүй. Тэгэд амьдарч байгаа гэр нь болохоор зэрэг зүгээр ингээд нэг тий нэг сарвч маягийн зүйлтэл амьдарч байгаа. Өөрсдөө гараараа нэг хэдэн төмөр ингээд холболтойлал холбол. Тэгэл тэрийг байр болгоод тэг байшин маягийн зүйл болгоод явж байгаа. Тэр нь хаалга малгаж байхгүй зүйлэл айлууд харагдана. Яг бүр хэцүү айлууд нь тийм л дээ. Яг арай гайг байгаа айлууд нь болохоор нэг дотроо нэг өрөө хийчихсэн, гадна талдаа нэг ил өрөө гаргаад тэнчэнэ нэг юунод зарна, ойр зүрийн хэрэглэнүүд зарна, хэд тас орж ирсэн бараанууд зардаг. Тэгээд надад айгүй сонир байсан нэг зүйл нь болохоор юу? Түлш зарах, шатхуун зарах. Маа за. Тэгээ тэрийг зүгээр ингээд ундааны савд хийгээд зарч яддаг л та. Одоо бензин гэсэн үг тийм. Бензиныг бол ундаанд хийгээд зар. Тэгээ хүмүүс нь бол нялх настай нялх хүүхдүүдээс хавлаад ахмад настай хүртэл бүгдээрээ тэгэл нэг мопедо унаад явна. Тэгэл нэг шил нэг аяг нэ ундааны савар дүүрэн төвчтэй явж байгаа юм шиг. Тэгэл тэрийг хэрэглэл тэгэл явж идэг. Замын дүрэн бол айгу зохицуулга муутай. Би тэнд чад ер нь мопед унж үзээг байсан. Тэнд ер нь жолоон төвчтэй оролцсон дөө тэгсэн тий. Бараг нэг удаа аваар их шарсан. Яг нэг урд явжсэн аялаар явжсэн нэг хоёр хүний мөрөх шахаад. Тэгэл тэгээд зөвхөн хэд бол тэнд сандрын ажил хийж англи хэл заасна. Тий, камбож хүмүүс англи хэл зааж байсан. Тэгэхээр ер нь тэр туршлагаас одоо ингээд хуваалцвал хэр боломжийн санагдав? Монгол залуу камбож очоод тэнд англи хэл заах хэрэг бас зарим хүмүүс бас гайхчих магадгүй л дээ. Яг хоо энийг би тэнд байхдаа бодож ирсэн. Аха. Тэгээд ер нь цаашдаа ийм байдлаар явбал яах вэ гэд. Гэтэ яг хоо миний хувьд бол би сандраар явсан. Би тэнд хүмүүстэй цалин мэл авааг л дээ. Гэтэ тэнд байгаа хүмүүс ингээд хараад үзэхээр яг англи хэл үнэхээр сайтай тийм хүн бол очоод ингээд хувийн сургууль мургуулиудаар нь очоод багшлахад цалин аягууд авгүй гэдэг юм байх лээ. За тэгээд өгж байгаа цалингаар нь ганц хүн бие хүн бол нэг байр түрээслэх дижитал амьдрахад хангалттай мөнгө хураахад. Ягаад тэгэхээр хэрэглээ маш бага болон тэмдэж байгаа юм бол бид нар 4 жилийн 4 үеэрлийнхаа нөгөө хувцсаа сонгож авах гэж их мөнгө зарцуулж байгаа шүү дээ. Тэнд бол тэгээд шаардлага. Нэг шорт одоо нэг сандалтай хатал бодлоготой хатал болчихсон. Төгөөд хувцстай жил өнгөрөв чинь. А тэгээд идэж ууж байгаа хоол хүнсэн ч гэсэн дээ. Ер нь хямдхан уу? Хямдхан тий. Тэгээд зохицуулч нь гэхээр бол боломжтой л газар үлээл л дээ. Гэтэ яг надад л яг тэгж амьдрах бол сонирхолтой байгаагүй. Тэгээд мэдээж Камбож миний одоо ойлгож байгаагаар бол мэдээж хүн ам бас ихтэй баг тий. А хүн ам ихтэй. Хүн ам яг ерөөсөө ингээл арцсан яах вэ? Арцсан аа гүн бол айгүйх. Аа. Тэгэд ер нь жуулчдаар л дүүрэн газар таа. Тэгэ чиний хувьд тэнд одоо ингээд 100 сайн дүрийн ажил хийж байгаа үед хамгийн их одоо сурсан үед ойлгосон зүйл юу вэ? Чи бол сайн хэлээ бос боломж байна гэдгийг харсан гэж тий. Тэрнээс гадна. Тэгэл ер нь явж явж хүн л бол хүн юм байна гэдгийг л ойлгосон дөө. Тэгэ камбож хүн монгол хүн тий ялгаагүй бид чинь хүмүүс л юм гэдгийг ойлгосон дөө. Ялангуяа миний хийсэн зүйл болохоор тэнд өнчин хүүхдүүдтэй хамт ажиллаж байсан л та. Тэгэхээр миний ажиллаж байсан сургуульд бол ихэнх нь өнчин хүүхдүүд. Аа тэгээд нэг зарим нэг гадны одоо тэг зүгээр айлын хүүхдүүд бас байсан. Тэгээд тэр сургуулийн давуу тал нь юу байсан бэ гэхээр айгүй олон гадаад багш нартай. Тийм учраас ихэнх хүүхдүүд нь ер нь англиар ярьчдаг. Болсон. Ингээд багасаа ахлах анги хүртэл байн гадаад багшаар заалгаад байхад тэгээд өссөн үсээгээ сурч тийм ээ. Тийм учраас тэр сургуулийн давуу тал нь тэр байсан. Тэгээд айгүй олон хүүхдүүдийг ингээд нэг байшин нэг хуваарлцсан. Тэгээ нэг байшинд юу байдэ нэг 10 20 хүүхэд байдаг ч юм уу. Тэгээ тэнд чинь ингээд нэг айл авчиад сурч үлчин.
Тэгээ тэр айлын одоо эрэгтэй эмэгтэй хоёр бол тэр хүүхдүүдийн аав ээж нь л гэсэн. Аа зөв. Тэгэл ерөөсөө хоол хүнсийг нь бэлдэж өгөн өглөө өдөр болгон тэг халамжлал нь тийм байдалтай газар байсан. Тэгээ тэнд очиж харчаад ер нь бол ингээд хүн болж төрсөндөө тий баярлах сэтгэл төрж байгаа байхгүй. Тэгээд хүн хүндээ туслана гэдэг чинь өөрөө ямар сайхан зүйл юм бэ гэдгийг хэлэнд очиж харж байсан. Тэр бас Монгол гэдэг орн бас ямар сайхан юм бэ гэдгийг хэлсэн байх тий. Тэр үл айх мэдэрсэн. Тэр их очоод очоод хамгийн анх авсан амьсгалаа сахуулаад саасан. Айгүй тийм бөгчм тийм шүршүүрттэй айгүй удаан зогсцсон юм шиг. Нэг амар болдог та тий. Тийш тий. Нэг гэл нэг амьсгаа авчвар байдаг. Болохгүй. Би бүр анх ингээд онгоцноос буужаад ингээд агаар авчаад би бүр ингээд хамраад авч үзээд. Тэгэд нэг амьсгал авсан чинь болтгүй. Тэр ингээд ингэж мэгж байгаа да. Сэж хийж байгаа. Гүнзгий ингээд амьсгал хаваад үзэж байхгүй тэгээд. Тэгэл шууд их орноос санаж эхэлж байлаа шүү дээ. Тэгэл буцаад Монголдо ирэхэд бол айгүй гойсон тий. Айгүй гойсон. Ер нь бол нааш энэ ирээн лүү ороод ирэнгүүт л яг их орондоо ирж байгаа санагдт юм байна. Яг захт нэрчсэн байна даа гэл. За. Ирэхэд ойлгийн ярьслах, ярьслахын хугацаа ерөнхийдөө дуус хондролж байгаа гэхдээ ари болов уу. За, цогтогийн ер нь хобби бид нар бас зочлоос асуудаг асуултуудын нэг маань л да. Ер нь хобби сонирхлын үед ямар гитараас гадна. За, гитар тоглодог гэдгээр нь бол мэдчихлээ. Тэгэхээр гитараас гадна цогтогийн сонирхдог гитар болон физикээс гадна те сонирхдог сонирхол хобби яг юу вэ? Чөлөө цагаараа ер нь юу хийдэг вэ? Би ер нь яг хэл сурах талаараа арай нэг хоббитэй болж эхэлж байгаа гэдэг асуулээ. Тэгэд яг өөрийн гэсэн нэг юм гарах юм санал гэдэг зүйлийг айгүйх бод. Тэр талаа жоохон хобби болох гэж хичээж байгаа. Яг нь чөлөөтэй цаг гарах юм бол нэг тэр англи сурж байгаа юм бол шинэ сурж байгаа хэд үгээ бичээд ардталтан дуудлагын бичээд монгол орчуулгын бичээд дотоод нь англи үгэлбэр бичээд тэрийг орчуулад тэгэд ингээд нэг өдөртөө нэг 10 үг ч юм уу те өөр юм болох те ингээд нэг өөр юм болох нь тэгэд яваа явандаа энийг ин цааш та ном болгодог ч юм уу те тийм байдлаар хоббиго эцтэй ингээд надад үлдэх юм болохын тулд ари үтж байгаа л да. Ер нь бол хобби тэгжэл хөгжүүлэх хэрэгтэй юм гэж бодчихно. Яг сүйл одоо би сүйл нэг одоо жижигхэн гарын авлагын англи хийчихэл байгаа л да бичижэл байгаа. Оо за. Гэтэ одоо яг тийм одоо миний зохиосон ном гэхэ чайши зүгээр нэг энэ тэндээс олсон нэг өгнүүдэд нийлүүлээд ингэ бичсэн байна. Манай FM-д даваа гарга болгон бас англи хэл дээр явагдаг юм шууд ярилцлагын шоу явагдсан. Аа Милена мэдээс сонсч байсан үү те? Тэрийг сонсч байсан. Яг гүйт дуустлаа сонсч байгаа. Энэ бол сонсч байсан те. Тийм ер нь л их сонсч байсан. Дондор нь би гарах болгонд нэг орч харддаг юм аа зөв. Одоо YouTube-д гитарын одоо фингерстайлаар тоглож бичлэг хийгээд хийдэг болсон те. Тэр энэ бас нэг төрлийн бас хобби яж болох уу? Бас л шүү дээ. Бас нэг бүтээл гаргаад тийм. Яг нэг сошиал тал руугаа хандчих. Тийм сошиал тал руугаа. Ер нь энэ санааг ер нь яаж олов? Ютубер өөрөө хүмүүс гадны хүмүүсийг тоглож хийж байгааг оруулж байгааг хараад ер нь өөрөө ер нь хийдэг гэж бодов. Энэ одоо маа найз сохнол би магтах гээд байна л да. Тийм. Найз сохныг нэг ах эхлүүлж ирсэн. Ботхор ах нэг блог хийж ирсэн л да ганцхан видео дээр. Найз сохны талаа аягүй дуртай. Яг би яг энэ талаа аягүй жоохон дээр эргэтэй хүн байна да. Жоохон бүрэг ичв хий дээ. Олон хүмүүст ингээд найз сохнтойгоо хамт ингээд л дээ ингээд юм ярьж сууж байгаагаа ингээд үзүүлнэ гэхээр надад яагаад санагдаад байгаа юм бэ? Тэгээд сүултээ би өөрөө интэлийн юмуудыг арай жоохон судлаад ирэнгүүт чи аа бас юм биш болд юм байна гэж ойлгож ирсэн. Тэгээд тэгээд дараад нь яагаад би өөрөө нөгөө гитар ингээд сонирхт юм болохоор бас өө би бас юм бичлэг хийж болох юм биш гэж бодоод тэгээд энэ талаар хандаж ирсэн л дээ. Одоо тэгээд бичлүүдээр бол би яах вэ шинэхэн юм. Тэгээд хоёрхан видеотой тэгээд яаж байгаа. Гэтэл яваа явандаа бичлүүдээ нэмнэ. Одоо чинь энэ нэвтрүүлэг чинь 7 ноогийн 4-р өдөр болгоо явдаг тийм. Миний бичлэг чинь яг 4-р өдөр ордог. Ордог тийм. Тэгэхээр өнөөдөр шинэ бичлэг орно гэсэн үг тийм. Аа зөө зөө. За тэгвэл манай цогтоог бас та бүхэн YouTube channel-ийн бас YouTube channel-ийнх нь нэр нь юу лээ? YouTube channel-нэр Цоко Соко гэдэг англи хэлээр. Аа Цоко Соко гэсэн YouTube channel-ийг та бүхэн бас subscribe хийж дагаараа гэж хүсэж байна. Тэгээд өнөөөр бас шинэ бичлэг нь орох юм байна. Миний асуух гэсэн бас нэг асуулт нь юусэн мөхөр. Одоо ингээд бичлэгээ ингээд хийгээд хүмүүс үзэж эхэлж байна тийм үү? Тэгээ бас ингээд комментд бичээд эхэлж байна. Тэндээс авж байгаа мэдрэмж юу байсан? Мэдээж гоё шүү. Гоё урам авч байна тий. Хүнээс урам авахгүй. А гэхдээ тэр их урам авалтанд бас нэг хитэн шүүмжлэл ихгүй. Аха. Дунд нь бас ганц хоёр хүн шүүмжлэж, энийг ингээд дээр юм бай, тэрийг тэгчүүл дээр юм гэж хэлвэл над бас арайжих юм суугаар тий. Тэгвэл дандаа хотлоо урам юм. Баахан магтаал тий. Магтаал яваад байвал тий. Тий. Ер нь эн тухайс библиэр ч хэлсэн байдаг л та тийм библиэр ер нь танаа үгэцгүүч чинь дандаа хуурамч хүмүүсийг л магтдаг байсан шүү. Ер нь хүмүүсийг магтсаар байгаа л хүн чинь ингээд магтаал дундаа ингээд билуурчдаг тийм өөрийгөө төгс гоёгоо ойлгочдаг. Энэ хэдлээс болж хүмүүс их алдсан. Тэгэхээр магтаал гэдэг зүйлийг бол хэмжээтэй хүлээж авах хэрэгтэй. Одоо чиний хувьд
бас яг энэ хугацаанд өөрийнхөө залуу хүний хувьд бас залуучуудаа хэлэх юмсан гэж те бодож авдаг, ойлгосон. Одоо хүн болгоны нэг тодорхой хэмжээний нэг зарчим. Хөвгийн нэг үзэлтэй болцсон байдаг штэ. Тэгэхээр цогтоогийн хувьд яг ийм зүйлийг залуучууд ойлгосоо гэж хэлхийг хүсдэг юм бодож авдаг ямар нэгэн зүйл байдаг бол би бас энэ төрчмд залуучуудыг уриалж хэлээсэ гэж бас хүсэж байна л та. Аха. За би яг залуу хүн гэсэн үг яг аргагүй тий. Залуу тий хөвгүүдэд эрэгтэй чууд илүүхээр хандаж үг хэлмээр байна л та. Тэгээд яг дийлэнх залуучуудын үед бол одоо бид нар яг ямар хөө байдал хурж ичээд байгаа вэ гэхээр айгүйх тийм зугаа цангал дуртай болсон тий. Шоуддаг болсон. Бид нар бол ер нь чөлөө цаг бол айгүй тийм задгай өөрийгөө нэг хэсэгэн зурж аргах зүйл айгүй зарцуулдаг болж байна. Тэгээд ир хүн байна гэдэг чинь яг юу юм бэ гэдэг нэг тийм ойлголт байна шүү дээ тий. Ямар хүнийг яг ир хүн гэж хэлэх юм? Яг өнөөдрийн нийгэмд ямар хүнийг яг Монгол ир хүн гэж хэлэх юм? Хуучин цаг үед бол нөгөө нэг янжуур зус үн нарай нэг ах харагчдаг тий, нэг аяа хайтайхан харагчдаг тийм л байсан байх л та. Гэтэл одоо бол өөр ахгүй. Одоо залуучуудын хувьд миний хэлэх гээд байгаа зүйл нь болохоор яг жинхэнэ ир хүн гэдэг чинь энэ арх тамхитэй зугаа цэглэх гээд байгаа зүйлээс ер нь зайгаа барьж чадсан хүмүүсийг нь хэлж байгаа гэж бодож байна. Яг тэгэхээр энэ зүйл чинь хүнийг донтуулдаг шүү дээ. Тэгэхээр тэр донгийн давж гарч чадсан байна. Тэрийг нь тэндээс нь зайлс гэж чадсан байна те ядаж. Тэгээ тэр хүмүүсийг ирхэн гэж хэлж байна. Тэгэд бас нэг зүйл нь болохоор сая би дундуур нь яриад өнгөрчлөө л дээ. Уг нь энэ ч хэлэх байсан бай. Тэр нь болохоор нөгөө хариуцлага асуудал. Өөрсдийнхөө хариуцлагыг одоо 22 настай 21 настай те би залуухан би юм хийж сураагүй байна чадаагүй гэж бодохоо орно. Гүүг одоо тэ усыг авч явж байгаа хүний хариуцлага миний авч явж байгаа хариуцлага юу нэг адилхан гэж бодох хэрэгтэй. Яг тэгэхээр би ч гэсэндээ өөрийнхөө энэ ертөнцид бол өөрийнхөө хаалттай амьдралыг бас чинь ер хэл хаалж байхгүй тийм. Тийм учраас тэгж бодох хэрэгтэй юм билээ тийм. Энийг л би залуучуудад бол уриалмаар байна. Яг тэгэхээр яг ингэж бодсоноос эхлээд миний амьдрал нэлээд өөрчлөлт орсон байхгүй. Тэгээд чөлөө цагуудаа өөрөөр бодох гэж хичээгээл тэгэл альва асуудлуудыг яаж хийдсэн зүг юм бол гэдгийг арай өөр талаас нь бодох гэж хичээгээл тийм. Тэнс ч одоо би залуу байна, нас байна гэл одоо зугаа цэнгэлхүү явах юм бол ингэ болчлоо байхгүй. Тэр чинь амархан шүү дээ. А гэтэл яг энэ насыг болохоор өөртөө хэрэгтэй байдлаар хэрэглэх чинь хүний чадвар, оюун ухааны дэх асуудал болчих шиг байна. Ер нь ямар чиглэлийн дуу хөгжим сонсдогтой? Би ер нь айгүй тийм оюунлаг төрлийн юм сонсдог. Оюунгийн. Тий, оюунгийн. А яг хөө тэгэд хаяад бас нэг тий нэг цаг. Тэр чи бол одоо ер нь бол одоогийн орчин цагийн хип хоп, trap, rap бол сонсох юм байна тий. Нэг их сонсдог. А гэтэл яг хөө тий машин чинь тавьж байхад чи сонсогч аманд орно шүү дээ. Аманд орох уу тий. Ер нь чи юу гэж бодож байна? Одоо орчин цагийн миний зүгээр би хэд бас тууширмтгай үзэлтэй аж магадгүй. Ихэнх залуучууд бол одоо юу гэж хэлж байна вэхээр ер нь trap гэж нэрлэдэг байгаа энэ шин цагийн хип хоп хөгжмийг бол агүй ихэр сонсож байгаа залуучууд те. Шинэ уран бүтээлч гэсэн маш ихэр төрөн гарч ирээд уран бүтээл хийж байна. Тэгээд тэдгэр хүмүүсийн бас зарим энэ дууны үг те энэ клипний санааг нь харахаар яг чиний хэлэдэг байгаа залуучуудын зугаа цангал те энэ мөнгөний хойноос явах яг энэ нэг хүч учргуу зугаацах гоё машин унж тавих байд юм уу те орой клавд орох юм уу уух ийм зүйлсүүдийг бас энэ залуу үед хит ихээр энэ өгөөд амад гэж би хараад байгаа байхгүй яг би хит тууширцсан нөгөө талаас нь хараад иш магадгүй тэгэхээр ихэнх залуучууд одоо ер нь trap сонсож байна тийм үү одоо магадгүй залуучуудын 199% trap сонсож байна trap гэдэг хөгжим одоо Монголд нэлээд хөгжиж байгаа хараад байна л да тэгэхээр тэрийг дагаад энэ олон залуучууд тэр сонсож байгаа тэр урлаг соёлын хүмүүсийнхэн үзүүлээд байгаа тэр тий үлгэр дуурайлыг л дагах юм болов шиг байна. Гэтэл одоо нэг нэгнийгээ хутгалж илгэн гээл тий маш маш одоо энэ дуучтай холбоотой хар тамхи хэрглэж илгэн нэгнийгээ баар цангны газар хутгалж гин юм уу ийм сөрөг мэдээллүүд яг нөгөө сонсдог дуучтайх нь талар сөрөг мэдээллүүд одоо сошиал хацдаг таадаг байхгүй. Тэгээ энэ нь өөрөө залуучуудад маш буруу үлгэр дуурайлал тий үзүүлэх юм болов гэж хараад байгаа. Тэгэхээр чи чиний хувьд чи зөвлөс заримдаа машин ч юм уу хаана гэдэг trap явж байгаа би сонсчдгоо гэж байна. Ер нь trap-ийн талаар ямар бодолтой байна? Энийн нөлөөг нь ер нь харж үзэх хэрэгтэй л дээ. Тэгээ ер нь хүн ингээд юуг үзэж чинь юуг харж чинь өөрөө л ер нь явсаар гал гэрэлүүгэл ордог шээ. Яг үн тий. Тийм тийм болохоор надаа яг одоо сүүлд энэ шинээр төрж иж гарч ирээд байгаа энэ дууны урсгалууд аян ерхэд бол баг аянд нь хүмсэх болж байгаа. Тийм тийм. Тий, аян бол хүмсэх дандаа тийм ийм байдлаар үүсдэг шүү дээ. Тэгэхээр баг л тэр ховстод байгаа юм шиг нэг юм тийм. Тийм, бүгдийн тэр темп чинь энэ хүний тархинд бол их нөлөөлж байгаа л да тийм. Яа харахгүй бол
үгийг ойлгохгүй ингээд гадаад уу сонсож байхдаа л зүгээр хөгжмийн сонсохдоо бид нар ингэдэг шүү дээ. Энэ над яхаргүй бидэрт нөлөөлж байгааг харуулж байгаа. Тэгэд яг нэг хөгжмөнд нь ингэж ийсэн нөхөр чинь үгийг нь сонсоод ирэнгүүт үг нь болохоор зэрэг нөө мессеж нөгж байгаа байхгүй тийм. Тэгэд одоо юу хэдэг нөгөө нэг send me your location тийм. Тэр мөрөө бол ерөөсөө зүгээр чи надаа ингээд тийм байшлал явуулчих тийм хойлоо очиад уулзъя гэсэн. Тимээс надаа юм гэж байгаа шүү. Тэгэхэд тэр бүр ингээд амар олон хүмүүсийн хандлт авчдаг тийм. Тэгэд ер нь бид нар энэ дууг сонсохдоо мессеж нь юу юм бэ гэдэг нэг бодох хэрэгтэй байна. Тэгэд ягаад уянгаа энэ надад илүү дээр санагдаад байдаг вэ гэхээр уянгаа ер нь хүн сэтгэл зүрхэнд рүү ордог. Энэ биттэй дуунууд чинь хүмүүнийг ер нь жоохон саксуур болоод байдаг. Өнгөрүүлдэг тийм. Дотор нь жоохон бардам сэтгэл авдаг. А уянгаа явахаар зэрэг яг нөгөө нэг хүний сэтгэлийн утсан дээр нь очиж байгаа байхгүй тийм. Тэгээ хайр гэдэг чинь ийм зүйл байдаг шүү дээ. Чи хүнийг инэрх ёстой шүү. Чи ээжийгээ хайрлах ёстой шүү гэдэг тийм мессеж хэрэг сонсоод ямар нэгэн дүгнэлтэнд түрээд тийм. Ямар нэгэн байдал нэг юм олж аваад ойлгоод дуустдаг тийм. Гэтэл яг тэр нэг биттэй хүнд бөмбөртэй хөгжмөд бол хүнийг тэрхэн хугацаанд нэг жоохон адреналин ялгуур жоохон саксуруулад тэгэл ямар ч юм ойлгохгүй юу ч үлдэхгүйгээр ингээд өнгөрдөг гэдгээр л ялгаад тах тийм ер нь бол тийм аа тэгэд яг уу гэтэл бас бүх дуунууд их тийм гэж бас нэг талаараа үзэж болохгүй л тийм чинь би сайн Maroon 5-ийн Memories тоглолоо шүү дээ тэгэд энийг би тогсон ахаад нэг шалтгаан байгаа тэр нь юу гэхээр нэг Canon Rock тийм айгуу төстэй багхгүй тийм өөрөө Canon Rock айгуу дуртай гитар ах fingerstyle-ийг тогсож сурж эхэлж байхдаа баг төрүүл сурж байсан багхгүй баг нэг хэсэг нь жоохон баг тэр хэсэг нь ороод ирж байгаа юм шиг харагддаг тийм тэгэд тэрнээс нь болоо тийм дээр нэг beat орж ирсэн тэгэл энийг тогсон л тоо. За ингээд хоёлоо бас ерслийнхэн төгсгөл дахин нэг удаа сонсогчтой зориулж нэг ая тоглох гэдэг хөө. За тийм. Чи эсвэл гоё дуулдсан ч болно шүү дээ. Манай FM-д би гитарынхаа хөгийг нь шалгах уу тий? За тийм шалгаж амжиж болох шүү. Нэг шалгачих. За ингээд ихэнх сонсогчтой бидний ярилцлагыг бас сонсож байгаа та хүндээ маш баярлалаа. Бидний ярилцлага маань нэг удаа та хүн шууд хурж байгаа. Тэгээ бүрэн гарагийн болгоны 18 цагаас 5 хүнд гангар гонгор ярилцлагын нэвтрүүлэг хүрдэг. Тэгээ энэ хүү нэвтрүүлэгтээ бид өхөн бас салбар бүрийн залуучуудыг, залуу мэрэгчлэгчтэнүүдийг урьж халуун яриа өрнүүлдэг ийм нэвтрүүлэг. Өнөөдрийн дугаарт маань бас жирийн нэг нь бидний бас залуучуудын төлөөлөл болсон цогтгэрл химэх залуу бидэнтэй бас ярилцлага өрнүүлж хамт байна. Тэгээ цогтой маань бас гитар хөгжмөнтэй хөгжмийг тоглоод 7 жил гар болж байгаа. Тэгээд тэр дотроос энэ finger style гэдэг залуучуудын дунд бас нэлээд хөгжөөд байгаа энэ стилийг бас сонирхож тоглодог ийм гитарчин. За тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд бидэнд бас зориулаад бас нэгэн аяг тоглож гинэ. За ингээд бүгд хамтдаа бас ямар аяг тоглох вэ тэр талаар. За яг чийчэг байна. Чийчэг байна тий. Тий. Гой нэг гой намуухан аяд тоглооч. За би яг намуухан аяд дундаа сонголтоо хийх гэдэг. За тий. Намуухан гой бас мессежтэй. Энэ айди өөрөө бис нэрийг сайн мэдэхгүй. Гэтэл энэ бол нэг сонгодог юм аа. За тэгээд би бас өөрөө хөн найруулах гэж үзсэн. Тэгээ айгүй энгийн хэлбэрээр найруулаа тоглоё. За.
За баярлаа. За. Баярлаа. Тэгвэл янгийн тусаас харьяалчих бас ингээд юм бодохдох юм тий. Гоё. Зүгээр ямарааг үний хүртэл ямар болчих тий баг. За тэгээд эхэн сонсогчдоо өнөөдрийн нэвтрүүлэгчүүд нэвтрүүлэгчдэд хамт байсан та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн зочин маань бидэнтэй бас бүтэн нэг цагийн турш сайхан ярилцаж өөрийнхөө үзэл бодол бас олон сайхан сэдвүүдийг хөндөж ярилцлаа. Тэгээд төсгөлд нь бас чамаг бас боломж олгоод тий сонсогчдтай зориулж бас хэлэх үг. За тэгээд яг одоо FM 91.7 сонсож байгаа бас бүх сонсогчдтай хандаад зөвхөн миний би хувийнхаа зүгээс та бүхэн яг одоо хийж байгаа өөрийнхөө ажил, хөдөлмөр бүхий л зүйлдээ хариуцлагатайгаар 2020 оныг бас олон шин зүйлийг хийж бүтээгээсэй гэж хүсэж байна. Тэгэхээр энэ хүсэл тэмүүлэлтэйгээр те 2020 оны даван туулаасаа мэдээж Монголын нийгэмд өчнөө олон сөрөг зүйл байгаа. Гэхдээ тэр дүн заавал эрэг зүйлийг нь олж хараарай. Тэгээд тэр эрэг зүйлээ бариад эрэг тэмүүлэлтэйгээр алхаасаа гэж хүсэж байна. За маш сайхан уриалгыг хэллээ. Тэгээд бас цогтогийн маань өнөөдөр бидэнд бас хэлсэн нэг чухал зүйл бол одоо хариуцлага гэдэг зүйл байсан. Хүн болгон мэдээж одоо дор бүрнээ хариуцлага хүлээсэн өөрийнхөө амьдралыг эрүүл зөв авч явах юм хариуцлагатай байгаа. Тэгээд манай Монголын залуучууд залуу үе маань бас энэ хариуцлагаа ухамсарлаж зөв иргэн зөв хүн байж хүн болж бас төлөвшөх энэ төлөвшөл рүүгээ эртхэн ороосё гэж уриалмаар байна. За өнөөдрийн нэвтрүүлэг маань бас Валентины өмнөх өдөр болж байгаа бас онцгой байла. Тэгээд маргааш өглөө 8 цагаас манай Химнэл радио 91.7 өглөөний эжи өглөө хөтөлбөрөөр та бүхэнтэй бас шууд нэвтрүүлэг хүрнэ. Тэгээд энэ нэвтрүүлгээр та бүхэнд бас энэ гэгэн хайрын баярын өдрийг тохиолдуулад хайр гэж юу вэ гэсэн зүйлээр манай FM-ийн редакцийн маань найруулгач болон хөтлөгч нар маш гайхалтай шууд нэвтрүүлгийг бэлдэж байгаа. Тэгээд та бүхэн бас манай радиотоос хамт байгаа гэж үсэж байна. За өнөөдрийн хувьд миний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн төстүүдэд маш баярлалаа. Сайн тийм манай цогтой маань утаггүй бас хэлийн чанд руу явж мэрэгжил дэвшүүлэх гэж байгаа. Тэгээд үүдээ бас зорсон хүсэж байгаа тэр мөрөөдлөө биелүүлээд эх орондоо бас ирээрэй гэж ирэе. Тийм тэгээд цаашдын хамгийн гол нас бас нэг чухал зүйл уран бүтээл явд тэ. Өшөө олон гоё видеонуудыг бэлдэж бас сонсогч түмний сонирыг мэлээгаарай. Тэгээ чиний бас энэ тоглож байгаа хөгжим мөн хийж байгаа энэ хувийн хувьд хийж байгаа энэ бас өөртөө зориулж болон бусдад зориулж хийж байгаа энэ уран бүтээлээс маш олон залуучууд бас гитар хөгжмийг сонирхож тэ яг чамтай адилхан мөрөөдөлтэйгээд бас хөгж болтгоо гэж бас хүсэж байна. За маш их баярлалаа. Тэгээд цаашдаа би ч гэсэндээ өөрийнхөө хамаг хүч чадлаа дайчлаа тэ хичээх болно гэж хэлмээрэн. Тэгээ мэдээж гадаад сурахын тулд бас олон зүйл надад хэрэгтэй байгаа. Тэгээд YouTube channel-аа хөгжүүлээд энэ гитарын чадварыг зөндө сайжруулахад олон зүйлийг сууж мэдээ. Хэрэгтэй байгаа. Маш баярлалаа. За, за баярлалаа их сонсогчдоо. Ингээд гангар гонгор ярьслахын шууд ярьслахын нэвтрүүлэг маань энэ удаагийн нэвтрүүлгийн дугаараар та бүхэнд хүрч дуусч байна. Тэгээд бүгдээрээ ирэх 7 хоногт шинэ дугаараар шинэ зочинтойгоор хамтдаа